сүүлийн 20 жил, одоо 30 жил нөгөө үндэсний үйлдвэрлүүдэд бүгдийн дампуур болсон байхгүй. А гэтэл одоо бол иргэд маань энэ хуваарийн хөдөлгөөр эхэлж ам амжиргаагаа залгуулдаг иргэд тухайн өдрийнхөө амжиргааг залгуулах орлогыг л олох гэж олох төдийд ажилладаг байсан шүү дээ. Тэдэрт тийм нөөц байхгүй. Цаашаа илүү нөөц байхгүй. Тэгэхээр одоо бүгд дээр орлогогүй болчлоо. Энэ иргэд маань яаж амжирах юм? Үр хүүхдээ яаж тэжээх, хоногийн хоолоор нь тэжээх юм? Энэ л маш хүнд болчиход байна. Тэгэхээр Монгол банктар гол нь одоо за банкуудтай бол ингээд яриа зогсоод асуудлыг шийдээд тодорхой хэмжээнд ингээд явж л байгаа юм байна. Хамгийн түрүүнд одоо ямар боломж гарчаад байгаа вэ гэхэд валютын ханшаа бууруулж төгрөгийн ханшаа шангалах боломж уг нь сүүлийн одоо энэ 2-3 сард бий болж явах шиг байна. Уг нь бол одоо өмнө нь энэ 20 цаар хязгаарлалт гарахаас өмнө өмнөх жилүүдэд за долларын ханшаа барихын тулд 7 өдөрт 2 удаа Монгол банк интервенц хийдэг байсан байлээ. За ингээд нэг удаадаа л одоо гаргахтаа 50 сая доллар. Гэтэл одоо бол валют гадагшаа гарахгүй ингээд бүгд ингээд дотооддоо байгаа. Аялал жуулчлал юу гэдгийг гадагшаа явдаг нь бүгд зогссон. Тэр үед гаднаас бараа бүтээгдэхүүн оруулж ирэх, нөгөө оюмл бүтээгдэхүүн бүгдээрээ гаднаас орж ирэх, нөгөө хүнсний бүтээгдэхүүн бүгдээрээ гаднаас орж ирэх. Энэ болгон бүгд зогссон байгаа шүү дээ. А тэгэхээр тийг ийм үед валютын ханшийг бууруулах юм. За одоо засгийн газрал төрөх юм цагаан алтаа дэмжий. Нөхөн сэргээгддэг баялаг үржидэг баялаг энэ цагаан алтаа дэмжий. Энэгээрээ валют орж их нөхцөлөө бүрдүүлээ гэд засгийн газрал дангаа зүтгэж байх юм. Гэтэл Монгол банк маань ганцхан алт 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 гэд ерөөсөө уул уурхай бүтээгдэхүүнийг дэмжих алт хөтөлбөрийг одоо дэмжих ийм л имиг урд нь хийдэг байсан одоо ч тэрийг л ялсаар байх юм. Одоо энэ ноолороор бол энэ цагаан алтаар 2 тэрэм доллар орж ирэх боломж байна гэж байна. Улсын хурлын дарагч нэг хэлсэн. Гэхдээ яагаад энэ валютын хөөсөрөө бүрдүүлэх тэгтээ бүрдүүлэхдээ энэ дотоодын нөхөн сэргээддэг баялгаа дэмжихэд Монгол банк яагаад алтнаас бусад юм дээр анхаарахгүй байгаа юм бэ гэдгийг зориуд хэлмээр байна. Тэгэхээр тэр байгаад байгаа нөөцлөд байгаа тэр одоо доллар энэ долларын ханшаа буулгах зохицуулаач. Засгийн газраас хэр хэмжээнд л арга хэмжээ авчихна л да. 300 тэрэм төгрөгийг өөрөөр хэлбэл 3% хүүтэй жилийн 3% хүүтэй гаргаад тэр зөрүү хүүний 9% засгийн газар даая гэж. Гэтэл Монгол банк энэ дээр тэр 300 тэрэм чинь ерөөсөө нийт гарах ноолуурын дөнгөж 3/1 байгаа шүү дээ. Тэгэхээр энэ цагаан алтаа дэмжиж Монгол банк энэ дээр дөрвтэй хандах хэрэгтэй байна гэдгийг дахин дахин хэлмээр байна. А нөгөө тэгвэл үндэсний мөнгөнд тэмдэгтэй одоо чангаруулах энэ боломжийг яг энэ үед ашигламаар байна. Тэр 4.3 тэрэм доллар яг энэ үед ашиглаж үндэсний мөнгөнд тэмдэгтэй чангаруулах боломж байсаар байтал яагаад энийг хийхгүй байгаа юм бэ гэдгийг анхаараарай гэж хэлээ. За дээр нь банк бол ер нь одоо улсын хурлын дэрэгдэх байгууллага Монгол банк бол. Тийм учраас Монгол банк дөрвтэйхэн арга хэмжээ аваад энэ хуваарийн хөтөлбөр эрхлэгчид үнэхээр